Бурхан багшийн их дүүчин өдөр буюу зуны 15-ны өдрийг нийтээр тэмдэглэх баяр болгож бүхнийтээр амрах тухай хуулийн төслийг улсын хурлын гишүүн Оюун Хорл нар өргөн барьсан. За өнөөдөр төрийн байгуултын байнгын хороо дээр хуулийн төслийг хэлэлцэж дэмжлээ. Бурхан багшийн их дүүчин өдөр бүхнийтээр амрах хуулийн төслийг зарим иргэд огт дэмжихгүй хатуу шүмжилж байгаа бол улсын хурлын гишүүд харин чухал ач холбогдолтой хуулийн төсөл гэж үзэж улсын хурлын төрийн байгуултын байнгын хороо өнөөдөр дэмжлээ. Дэмжиж байгаа шалтгаанаа тухайлбал улсын хурлын гишүүд Лүндэ Жанцан ингэж тайлбарлаж байна. Бодит тоог авч үзсэн ч монголчууд жилдээ тиймч олон өдрийг баярлаж амарч өнгөрөөдөггүй болох тухай төрийн байгуултын байнгын хорооны дарга Бямц цогт мөн тайлбарллаа. За энэ хуулийг баталснаар үндсэн хууль болоод бусад хуулиудтай утга агуулгын хувьд зөрчилдөхгүй. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 364 сүм хийд үйл ажиллагаа явуулдаг. Үүнээс буддын 134, христийн 196, исламын 24, бусад 10 гэсэн судалгаа байна. 2018 оны 7-р сарын байдлаар Монгол улсын нийт хүн амын 53% нь буддын шашин шүтдэг, 3% нь мусульман, 2.9% нь буу, 2.1% нь Христ, 38.6% нь шашин шүтдэггүй байна. За эндээс харуул хүн амынхаа дийлэнхэд зориулсан шашны өдөртэй байх нь оюун санааны хувьд маш чухал зүйлээ гэж тайлбарлаж байгаа юм. За агуулгын хувьд дээрх хуулийн төслийг буруутгах аргагүйч баяр гэдэг агуулгаар үндсэн агуулгаа гээхвээ гэсэн болгоомжлолж байгааг сануулах хэрэгтэй юм. Баяр маш өрнөсөх мэдээлэл.